За, what's up guys? Тэмүүлэн Тэнэ хоёр байна. За, бид хоёр өнөөдөр аймар гоё хайрцгаар гоё юм бүтээж бичлэг хийх гэж байна. Тэгээд ийм гоё Pokemon-ы vending machine гэж нэрлэдэг ийм гоё зүйл хийх гэж байна. Тэгээд эхэлцгээе. За, одоо хамгийн эхэнд ийм хоёр цаасан хайрцаг байна. Энийг ингэж наах хэрэгтэй юм байна. Өнөөрөө та нар миний ээмгийг анзаарсан уу? Ийм мууран, ийм том ээмэг. За, одоо юу ч гэсэн бид хоёр энийг ингээ наачихлаа. Тэгээ доод талын суурин биеийг бүгдийг нь хийчээд тэгээд уулзъя. За, бид хоёр одоо доод талын суурийг бол ингээ хийчихлээ. Энэ одоо үзүүлэлтээ. За. Карт хийчих. Ийшээ ингээд Одоо бид дээд талын суурийг бас хийх хэрэгтэй байгаа бид хоёр. Картаа ингээ хийчихлээ. Тэгээд Одоо ингэнгүүт тэгээд гарч ирээд тэгээд яг ингээ гарч ирээд ингээд яваад. За, одоо тэгээд хамтдаа дээд талын суурийг хийчээд уулзъя. Барьж. За. Энэ тэнүүний Покемоныг хараа. Энээс илүү дахиад зөндөө байгаа. Тэ. Аха, тэр юу шүүгэн байгаа. Монголд байхад Тэнүү манай ангийн найзууд, манай хамгийн сайн найз Хүчээ эдэртэй аймар нэг чигдүүлээ. Алга алга одоо ингээд ингэж тоглолт байсан. Өө, би алдсан. За, одоо ардаа ийшээгээ зоосоо хийн. Тэгээд би камер ийшээгээ зоосоо хийн. Тэгээ энийг ингэж эргүүлэнгүүт карт нь урсаж байгаа. Аль ийшээ хийдэг карт хийдэ. За, ингээд карт ийшээ хийгээд эргүүлээд Тэгээд ингээд авна. Аха. За, одоо энэ дээр энэ зүйл хийсэн. Энэ хал байгаа. Би гэж. Энэ онхоо. Ингэж хаал чигээр хаал хаал карт карт гэж. За, ингэж хийгээд энэ карт маань хаалаа. Зэрэглээ. Зэрэглээ. Одоо хийж. За, хийн. Нэг авахад энэ хоёр авдаг. Тэгээд дөрөв хийчлээ. Хоёр хоёр авч байгаа юм. Нэг хоёр. Ингээд хоёр юм аа. Аха. За, одоо би vending machine эзэн шүдэ тоглоё лээ. Би л vending machine тайлбарлаж чи эргүүл авах ийшээгээ энэ хүн зоосоо энэ карт гарч ирнэ. Энэ архын хаалга бол картаа би өөрөө хийн. Энэ хаалга энэ бас ажилтан хаалга ийшээ явахаар хүмүүсийн зоос буюу мөнгийг би чээс авна гэсэн. За, одоо би тоглоё. За. Би хүн чи одоо энэ картаа хийчих. Би одоо энэ ирнэ. За, би ингээ картаа хийчлээ. За, хаагаад. За, ирээрэй. За, сайн байна уу? Сайн байна уу? За, би нэг хоёр покемон, нэг хоёр, нэг покемон авахад хоёр гэсэн дээ. Хоёр зоос болно. Гурав, дөрөв. За. За, хоёр. За, хэдэн покемон авах вэ? За, 6-аг авъя. 6 2 12 зоос. 1 2 За, лайлаа. 4 4 хийгээд хоёр покемон авчээ. За, та бэлэн үү? Бэлээ. Окей. Надад өгөх байгаа баярлалаа. За, баярлалаа. Okay. 5 саятай покемон. Вау. Энэ хоёр 5 саятай покемон. Вау. Ингээд өөр нэг. Баярлалаа. За, бид нэг хэсэг нэг юм гоё юм нэг гоё чинь Wendy Pokemon Vending machine чимлээ гэж бодлоо. За guys, надад энэ Pokemon байгаа шүү дээ. Тэгээд би энэ нэг trick харуулъя. Ваа, вүм. Вүм. Arrow, arrow. Ингээд шулуун ингээд юу ч ил гарахгүй наагаад тэгээд ингээд одоо яаж вэ? Ингээд унахад ялна угаасаа. Угаасаа ялна. Гэхдээ баригдчихваа. За, ийм хөөрхөн бондойсон мууны стикерийг энэ дээр нэрээ Pokemon Vending Machine гэж бичсэн. Тэгээ энэ зайн дээр нь наах гэж байна. Тэгээд бусад зайн дээр нь Покемоныг наана. Покемонуудыг. За. I keep it undercover. Тэгээ надад бас ийм хөөрхөн хоёр, тэр нь бол Pokemon Isle гэдэг, надад ийм хөөрхөн хоёр стикер байна. Энэ хоёрыг бас Хөө яна эв stinks. Хөөе, би биш шүү. Энэ Ew, stinks. Би тэнүү шаар барьчаад тэгээд байгаа шүү. Нөгөө нэг трикний аргынаас өөр Покемон. Одоо зөндөө. Зөндөө. Гоё гоё юм чи. Яа. За, тэгээд гоё чимэлж байна. Уулзъя. За, урдаа нэг юм юмтай. Энэ нэг юм сникертэй. Энэ нэг юм бамбруу шиг юм Покемонтой. Одоо би болохоор энэ урднаас дээд нь болохоор ийм олон хүний юм ингэж наах чинь. Тэгээд тийм энэ шал тэнүү байна. Тэгээд би энэ дээр явах дараас бол байна гэсэн. Тэ. За, ингээд наачлаа. Одоо болохоор тэгээд Одоо нэр. Үгүй За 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 за. Та хэдэн та амаа. Ах нэг 1 2 3 4 5 6 3 чи. 6 7 8 1 3 4 5 6. За. Let's see, let's see. Okay. Аа, миний чиг. Okay. Гурван штэ. Үгүй юм уу? Гурвыг авна штэ. За. Та дахиад хэзээ авах юм уу? Үгүй яагаад болсон. Нэг юм цаа. Okay. За за. Баяртай. Баяртай. Би нэр энэ дээр нэг чимэл хийх гэж бодож ирсэн. Хийх юм. Энэ олон тасгаад энэ нэг юм байгааз. Фокус таадгүй. За, ийшээ ингээ оронгууд ийм хавчны зурагтай тасдаж гаргаж өгдөг байхгүй юу? Энэ тон харж байгаа. Би дийлэхгүй. Йой. Би дийлэхгүй. Тэр үү. Яа, яа. Энэ энэ тасах болохгүй бол ингэ тасан дээр үзье. Гарчаа. Яа, тийм мөр зүрх. Энэ ер нь цаас биш нэг юм зузаан цаас байдаг шүү дээ. Цаас шиг биш цаас. Ийм болж байна. Энэ чинь цаас гэж юм биш. Наалуур ингэж Йоо, ямар олон юм юм бэ? Зүгээр. Тэсэн болж гинүү? Болж байна уу? Та наадахаа яах гээд байгаа юм? Үгүй яасан юм? Үгүй энэ чинь ингээ хийх бол сайд уншсан болсон юм лээ тийм. Тэгээ муухай харагдсан шүү. Үгүй тэгээ муухай харагдах ямар ялгаатай юм? Би энэ чинь ингээ салахгүй гэж байгаа юм лээ тийм. Тэгвэл чи энэ чинь ингээ салан уншсан бол тэгээ байна хийх юм болж байгаа юм. Үгүй энэ чинь өөр юм байгаа шүү дээ. Үгүй тэгээ энэ чинь ингээ хаалга ингэж онгойж байгаа юм лээ тийм би тухай би мэдэж байна. Яа. Тэр нь яа. Би ингэ сонсогдоод байгаа юм уу? Тийм. За, юу ч гэсэн гоё өөртөө ийм гоё одоо чихрийн машин гэж ярьдаг шүү дээ. Мөнгөө гэж чихрээ авдаг. Чихрийнх биш, Pokemon card-ын ийм машин хийж үзлээ. Айгуу сонирхолтой юм байна. Цаашдаа ч гэсэн тоглож байхад айгуу гоё ийм Pokemon card-ны. Тэгээд би ийм нөгөө нэг хайрцаг хэрэгтэй зүйл хийх юм дуртай. Би өмнө болохоор ийм сейф хийж байсан бас одоо мөнгө хадгалдаг сейф. Одоо энэ зураас нь хаана түгжээ байгаа зааж байгаа байхгүй юу? Одоо энэ ингэж түгждэг гэсэн үг. Эргээд байгаа юм. Тэгээ энэ дотроо ингээд ийм тавиуруудтай энэ чинь бас жижигхэн одоо бүр аймар нандин зүйлээ хийж болох ийм жижигхэн юутай. Тэгээд ийм тавиуруудтай. За, тэгээд энэ одоо энэ ирж байгаа юм байгаа чинь дунд нь ачаад ингээд түгжчихнэ гэсэн үг. Одоо энэ энд ингээд түгжчихсэн байгаа. Ийм сейф хийж байсан ингээд будахад оруулж ирсэн юм аа. Тэгээд би ийм хайрцгаар юм хийх аймар дуртай. Тэгээд vending machine бол бүр гоё юм байна. Тэгээд та бүхэн бас ингээд бид хоёроос үзээд ойлгохгүй бол YouTube руу ороод бас ингээд гоё ингээд хайрцгаар юм хийж үзээрэй. Тэгээд айгүй гоё сонирхолтой байлаа. Цаашдаа ингээд тоглоход ч хүртэл гоё ингээд эндээ ингээд Pokemon картаа өгвөл арай их төлөө өгчөөд буцаж ингэж татаад айгүй гоё юм байна. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Баяртай. Доороогоо subscribe дараад, like дараад, тэгээд Instagram болон Facebook хуудсыг follow хийгээрэй. Тэгээд bye bye. Bye bye. Oh, done..